Brave browser яаж нэвтрэх талаар бичлэг байгаа тий. Хүмүүс бол өөрсдийнхөө медиа confirm буюу хийгээгүй байна, баталгаажуул. За, энэ линкээр та бүгд орох хэрэгтэй. За, мэйлээ бичих. За, минийх бол энэ мэйл хаягаар орох. За, ингээд мэйл рүүгээ орох. Тийм учраас мэйл рүүгээ орох хэрэгтэй. За, энэ утсаар бол сигнал ирж байна, дуугарч байна. За, ингээд утсан дээр бол дуугарч байна те. Би утсаа мэйлтэйгээ холбочихсон учраас. За, ингээд логин дарна. Нэвтрэх 48 хүн таны хаягнаас дуудсан байна. А компьютер дээр суулгасан нь 10 байна. А энэ confirm буюу мэйл бүртгэл бол хийгдээгүй байна. Энэ аягүй чухал. Та бүгд энэ компьютер дээр суулгаад confirm хийх хэрэгтэй мэйлээ. Тэгэхийн тулд та өөрийнхөө бүртгэлтэй мэйл хаяг руу, за, ингээд мэйл ирсэн байгаа Brave Payments-ээс энийгээ дараад, за, энэ verify mail гэдгийг хийгээрэй. Тэрний дараа таны одоо данс чинь баталгаажиж танд олгогдох BAT токен орж ирнэ. За, ингээд энэ юу руугаа оръё? Uphold-ын данс руугаа орж үзье. За, Uphold-ын данс руу орохын тулд бол та бас нэвтрэх хэрэгтэй. За, нууц үг байна лээ. Үсэг том жижиг үсгнүүдээ ойлгох зүгээр юм билээ. Ороод ч. За, одоо энэ дээр бол мэдээж биткойны данс, еврогийн данс, долларын данс. За, how гэдэг энэ бас карт байна. Энэ рүү одоо орж ирнэ. Таны BAT. А BAT токен өнөөдөр ямар ханштай байгааг би та бүгдэд үзүүлье. Ерөнхийдөө 2 сараас өмнө ингээд жоохон хэлбэлзээд тогтвортой явж ирсэн байна. 2 сарын одоо 26-ны өдрөөр 0.13 центтэй байж байгаа огцом өсөлт үзүүлсэн байгаа. За, та бүхэн графикаас харж байна. За, 3 сарын сүүлээр яасан байх нь? 3 сарын 28-наас за 0.21 цент байж байгаа, бас ингээд огцом өссөн байна. Огцом өсөөд 3 4 сарын 4-нд бол жоохон уналт үзүүлсэн байна. За, тэгээд эргэж өсөөд 0.3 цент дээр бол энэ маш их худалдан авалт хийсэн. Энийг та бүгд хараарай. Нэг ёсондоо таны өнөөдөр авсан ханш бол 0.3-аас унах магадлал бага буюу энэ эсэргүүцлийн одоо төвшинд энэ хооронд хэлбэлзэнэ. А аль эсвэл дээшээ өснө гэсэн үг. За, 0.13 цент 4 сарын 13-наас хойш ингээд өсөлттэй өнөөдөр 14, 15 бага зэрэг 16, 17, 18, 19, 20, 21, 22. Өчигдөр бол энэ дээр бол өсөлт үзүүлж чадаагүй. А өнөөдөр яах юм, бүгдээрээ ингээд харъя. Цаашаа өсөх нь үү те. Гол нь энэ браузер бол их чадaltaй мундаг компани зохиосон браузер байгаа. Янз бүрийн биржүүд дэмждэг. Тийм учраас та бүгд энэ лөө анхаарад аль болох энэ олон confirmed хийгээд BAT token-ыг өөрийнхөө дансанд цуглуулахыг бодоорой. А дансанд бол би түрүүн та нарт үзүүлсэн. Ингээд ийм картуудтай байгаа. А таны цуглуулсан BAT токен бол сар болгоны 7 8-ны хооронд бол шилжиж орж ирдэг байгаа. Сард нэг удаа тооцоо хийгддэг гэсэн үг байна. За, анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.